Самбит санаа намайг Арслан гэдэг. Монголын практик бодлого албаны шүүгч инструктор, практик бодлого спортын мастер, улсын шүүгч цолтой хүн байна. За, практик бодлого спортын дэлхийн 123 улсын салбартай бодлого спортын төрөл байгаа. За, практик бодлого спорт бол бусад буудлагын спортуудтай харьцуулахад буудагчийн дасгал гүйцэтгэхэд нийт буудаж, онсон оноог дасгал гүйцэтгэсэн хугацаанд хувааж гаргаж ирдгээр онцлогтой. Тийм учраас буудагчдаас хурд, хүч, цэц гэсэн гурван үндсэн элементийг шаардж яддаг ийм онцлогтой буудлагын спорт байгаа. За, практик буудлагын спорт нь үндсэн 6 төрөлтөө галч усхийн болон хийм бууны төрлүүдээр хуваагддаг байгаа. За, үүндээ болохоор гар бууны төрөл, карбоны төрөл, за, шоткам буюу гүлгэр гол төмөртэй урт бууны төрөл, мини райфл, за, тэгээ гар бууны сумтай карбин буюу PCC, за, тэгээ хийн гар буу буюу акшн эйр гэдэг ийм 6 төрөлт хуваагддаг байна. За, эдгээр төрлүүд нь зэвсгийн төрлүүдээс шалтгаалаад харилцан адилгүй болгоч үндсэн дүрм журмын хувьд бол ерөөхдөө ээжлэхэн аюулгүй ажиллагааны дүрмийг номер 1-т баримтлах ёстой. За, энэ нь одоо тэмцээн уралдаанд оролцож байгаа оролцогч маань эдгээр нь болохоор дотоод чөлөөтэй буюу одоо нэмэлт тоноглол хийхийг зөвшөөрдөг англил. За, production буюу цуврал зөвхөн үйлдвэрээс үйлдвэрлэгдсэн одоо цуврал олон тоогоор үйлдвэрлэгдсэн тийм загварууд байна. Хамгийн 2010 онд энэ 19-р хороолт гэдэг Sky Hypermarket гээд хүсний дэлгүүрийн үүдэнд хийн бууны тэр ажилтдаг байсан. За, тэрийг одоо манай Монголын практик бодлого албаны ерөнхийлөгч Наранбаатар, олон улсын хэмжээний мастер Наранбаатар багш маань одоо ажилладаг байсан. Тэгээд тэр үед тэр тиерэн дээр очиж ерөөдөө Airsoft-ийн буугаар хамгийн анх буудаж үзээд ерөөдөө энэ спортод болон Airsoft-ийн буунд их дурлж ирсэн гэх үү. Хамгийн анх тухайн хийн бодлогын тиерэн дээр очиод буудаж үзээд байхад хийн бодлогын тиернүүд ерөөдөө байдаг штэ, ингээд юм янз бүрийн амтны дүрстэй болон юм 5 онооны бүрчлэлтэй юм цаасан бандар буудаж үзтэг. Тэрэн дээр буудахаас илүүтэйг надад тэр интерактив тиерэн дээр электрон мэдрэгчтэй дэлгэсэн дээр буудалт хийгээ. Тэгээ тэр нь ингээд өөдөөс юм хариу үйл үзүүлээ. Тэр нь айгүй гой санагтаад. Тэгээ тэндээс ирэхэд айгүй кайф авч буудах дуртай болсон. Тэгээд одоо ингээд 7 хоногтой багдаа нэг удаа. За, ер нь бол бараг 7 хоногийн 3-аас 4 өдөр заавал очиж ингээд буудах юм хоббит болсон. Тэгээ найзуудтайгаа ингээд хичээл тараад ингээд дандаа л ингээд хамж явал за юу яа. Очиж буудах гэлт нэг тийм сонирхолтой болсон юм байна. За, тэгээд миний үндсэн мэрэгжил болохоор компьютерийн график дизайн мэрэгчлээ. Үндсэн мэрэгжлээр ажиллахгүй байгаа ч гэсэн манай мэрэгжлийн онцлог болохоор юмыг хүнд хэрхэн ойлгуулах уу, юмыг хүнд хэрхэн харагдуулах уу гэдэг талаас аягүй ажилладаг. Тэгээд би өөрөө яг нөө user interface, user experience гэдэг талаас ажилладаг. Одоо нэг тэр талаараа хэлв. Сонирхолтой байсан учраас тэр мэрэгжлээ эзэмшсэн одоо их сургууль сурсан зүйлс маань огт хэрэггүй зүйл бол байгаагүй. Маш хэрэгтэй зүйлсүүд байсан. Юмыг хүнд яаж тайлбарлуул, яаж харагдуулбал илүү зөв зохистой харагдах уу, яавал илүү хүнд ойлгомжтой үлдэх үү гэдэг зүйлсүүд дээр миний мэрэгжлээ илүү тусалсан болов уу гэж боддیں۔ Аа, магадгүй ямар нэгэн байдлаар банк санхүү ч юм уу эсвэл өөр юу гэдэг тэр чиглэлүүдээр суралцсан байлаа гэхэд арай энэ одоо зэрэгтэй байж чадахгүй байсан баг л та. Ерхдөө спорт маань ч гэсэн өөрөө яг хүмүүс ингэдэг өнгөцгөн хараад юу яхаар айгуу тийм би билдер спорт шиг харагдаад байдаг. Алгүйгээл буу арайл хараагаал те юм авхаал цамба би билдер шорт спорт шиг харагдаад байдаг. А, гэхдээ яг спортынхоо үндсэн тэр шин чанар лог спортын тэр бүх зүйлсүүд айгуу сайн ойлгоод ирэхээр энэ бол тийм би билдер спорт шүү, оюуны спорт. Ер нь бол яг биеийг хөдөлгөж хөдөлдөг юм шатрын спорттай л ижилхэн гэсэн. За, яагаад тэгэхээр хүн өөрөө ерхдөө тархинда айгуух захирагдаж явдаг. А,
ингээд энэ дадал суудсан, ийм рефлекстэй, ингээд сурцсан ч гэдэг юм те. Иймэрхүү байдлаар аягүй өөрсдөө хаацалдаг. Тэгэхээр хүн тэр дадал зуршлыг өөрийнхөө биед хүчээр суулгах бүрэн боломжтой. А тэгэхээр зэвсэгтэй харьцах, аюулгүй харьцах болон одоо түүнийг зөв эзэмшиж ашиглаад тэмцээн уралдаанд оролцох, өөрөө өөрийгөө зөв контролдох, удирдах гэдэг зүйлсүүд маань цэвэр дадал зуршил рефлексээр тулгуурлаж явагдаж байдаг. А тэгэхээр хүн ямарваа нэг үйлдэл 2000-аас 3000 удаа за эсвэл түүнээс илүү олон удаагийн давтамжтай хийснээр хүний бид рефлекс бол сууж үлдээд хүний тарих тэргүү үйлдлүүдийг бодохгүйгээр удирдахгүйгээр автоматар хийх боломжтой болж ирдэг гэсэн. Ахаа. Энийг нэгэнд сураад авсан хүн бол энэ дадал зуршлууд нэгэнд биеинд нь суугаад үлдсэн байх юм бол хэдийн ирэх цаанд удаан буудахгүй, хэдийн ирэх цаанд удаан хичээлэхгүй байлаач гэсэн тэр дадал зуршлаа тийм амархан алга болдоггүй. А гэхдээ нөгөө талаас дөнгөж хичээлж эхэлж байгаа, жоохон сонирхож байгаа, орхио авсан хүмүүс за 1-2 сарын дараа ч юм уу буцаад түрээд ирлээ гэхэд дахиад шинэ хүн болцсон байдаг. Эхлээд дөнгөж яг сонирхож хичээлж явж байгаа хүмүүсийн хувьд бол тасралтгүй одоо нэг доор хаяж 3 сар, за байк нэг 6 сар тасралтгүй явчиж тэр үйлдэл, хөдөлгөөн, аюулгүй ажиллагаа, буудлагын уур чадвар гэдэг зүйлсүүд маань хүний бид рефлекс бол сууж үлддэг юм аа. Тэгэхээр энийг хүнд ойлгуулах, за буцаагаад одоо дөнгөж сонирхож байгаа хүмүүст энийг танилцуулах, ойлгуулахад бол миний мэдрэгч айгуу тийм чухал түлхэц болсон. Одоо шинэ банкны аппликейшн дээр хүртэл хүмүүс хамгийн түгээмэл одоо гомдол санаал гаргадаг. Энэ инкээр энэ том үсэг нь ийм байгаад, энэ инкээр жижиг үсэг нь ингэдэг. Энэ үйл, энэ процесс ингэдэг ашиглахад төвөгтэй байгаад байна гэдэг айгүй их юм мэдрэг мэдэрдэгтэй ижилхэн одоо тэр сургалтын явцад хүнд тэр зөөсүүдийг сургах гэдэг маань яг л тэр үйлдэлтэй ажил ижилхэн байдаг гэсэн. Тэгэхээр би бол эзэмшсэн мэдрэлтэй бол айгүй сэтгэл хангалуун байдаг. За одоогийн манай хуцаат цэргийн бол одоо ерөөдөө цэргийн байгууллагуудын юм дээр бол ихэвчлэн офицер нар одоо гар буу ашигладаг. А бусад одоо ахлагч болон байлдагч хуцаат цэргийн аль багчд бол дандаа одоо нэг карабин буюу одоо юу байгаа штэ АК төрлийн мород байгаа штэ тэдрийг ашигладаг байгаа. Тэгэхээр яг энэ гар бууг ашиглаж сурах нь хүнд хэрэгтэй энэ төр гэж ярих нь ерөөдөө бол тийм өрөөсгөл. Ягаад тэгэхээр яг хэрэг нь боллоо гэхэд энийг бол хэрэглэх эрх тэр болгон хүмүүс болгон нээлттэй байхгүй. Тэгэхээр энэ ур чадвар, тэр буудах ур чадварыг эзэмших гэхээс илүүтэйгээр IPS action-аар хичээснээр хүн аюулсан өөрийгөө удирдах сурдаг. Хүн өөрийгөө удирдах чаддаг гэж боддог. Гэхдээ бидний баруун зүүн тархины ажиллагаа наашлтгаалаад энэ бид нар баруун зүүн гарныхаа одоо шууг чангалахыг хүртэл бид нар хүснээр тохируулж чаддаггүй. За магадгүй ямар нэгэн техник одоо энэ зураг авалт институт дээр байгаа гэрлийг ч юм уу, камерыг ч юм уу бид нар хүссэн градусаар өнцөг тааруулаад хүснээр тохируулж чаддаг болвол бид нар зүгээр бодсон бодлоороо өөрсдийнхөө болчин 100% удирдах чаддаггүй. Бидний үндсэн одоо юм хийдэг гарыг одоо доминант хэнд буюу хүчтэй гар гэж нэрлэж байгаа. За жишээ нь бид нар баруун гараар үзгээр барьж үзгээр бичиж юм хийдэг бол энэ бидний баруун гар бол хүчтэй гар гэсэн. А нөгөө гар нь сул гар. А гэхдээ буудлага дээр буудлах хийх үедээ хүчтэй гар 40-60% сул гар 70-60% атгалтыг гүйцэтгэж хийдэг. Өөрөөр хэлбэл нэршлийн дэсэргээр юм шиг гэсэн. А тэгжиж бидний тэр хүчтэй гар маань зөөлхөн атгаж чиж. Өөрөөр хэлбэл нөгөө ганаас хоёр дахин зөөлөн атгаж чиж, хоёр дахин зөөлөн булчин маань чангарч чиж, буудлах хэрэгтэй гохыг дарахад угзрах. За хүмүүсийн хамгийн нийтлэг түгэмлэрд нудардаг, гудардаг гэж яриад байдаг тийм. А тэгэхээр тэр зүйлсүүд буун дээрээс өөр автоматар гарч ирдэггүй. Бид нар тэр recoil control буюу бууг буудлалт хийж их үед гол төмрийн хөдөлж байгаа өөдөөс гэж байгаа тэр тэрэлтийн эсрэг хариу үйлдэлүүд маань тэр үр дагаврыг гаргаж ирд юм аа. Тэгэхээр тэрийг байхгүй байхын тулд нөгөө нэг сул гэж нэрлээд байгаа гараа 60-70% нийцвсгийнхаа ачааллыг аа хүчтэй гэж нэрлээд байгаа гар маань болохоор 30-40% атгах нь гэсэн. Аа тэгээд эрэнгүүт хүн гарныхаа энэ атгалт шууны булчингаас ихсүүлээд мөр, хүзүү, толгоо, за тэгээ гой, шилб, нурууны хил одоо нөгөө хойдлын урт шулуун булчин гэдэг энэ бүх булчингуудыг тус тус нь өдөрдөх шаардлагатай болдог. Чанга ухстай гарыг нь чангалангууд дагаад нөгөө сул ухстай гар нь дагаад чангарчдаг. Яг л бид нар үндсэндээ гар утсаараа оролдох, хоол идэх, сэрээ барих те эсвэл хаалгад төлхөрдөж онгойлоход хүртэл хөвчлөө өдөр хүчтэй гараа ашигладаг. Солгоон бол зүүн гараа, баруун бол баруун гараа ашигладаг. Тэгэхээр нөгөө гарны ажиллагаа тэр хэрээрээ илүү сул байдаг гэсэн. Тэгэнгүүт буудлын дээр ороод энэ хүчээр эсрэг болохоос аргагүй. Эсрэг болох гэхээс илүүтэйгээр яг шаардлагатай үедээ зөв булчингууд ачаалт сурахыг хэрэгтэй сурах гэдэг. За бид нар энгийн өдөр тутмын амьдралдаа баруун зүүн хоёр нүдээр ингээ хойлон гар нь хараад байдаг хэрнээ бидний нэг л нүд доминант байгаа. Өөрөөр хэлбэл бидний нэг нүд үндсэндээ фокуслдаг нүд гэсэн.
ихэвчлэн зураг авдаг буюу одоо юм камерын юм жижиг үрцээр хардаг хүмүүс юм. Яг тэр нүд нь илүү давмгаалцсан байдаг. Зүүн нүдэрээ яг харж зураг дарддаг, дараа сурц рефлекс нь хол зүүн, баруун нүдэр хараа сурц нь хол баруун. Буудлагаар арай хичээлэхэд тэр доминант гар талын буюу тэр хүчтэй гар талын нүд одоо үндсэндээ фокуслах чадвартай байх хэвээр. А тэгэхгүй болохоор зүсгийг урталтай барьлахад гилчих, хазайх, дали барих ч юм уу. Иймэрхүү сөрөг үр дагаврууд гарч ирдэг учраас тэр сөрөг үр дагаврыг байлгахгүй болох юм бол буцаагаад хүний нүдний харааны фокусыг хүртэл зүв болох шаардлагатай болоод ирлээ. За би тэгмүү төлхөө ашигладаг зүйл. За жишээ нь хүмүүс ингээ хоёр гараа ингээ харья л та тий. За эрэгтэй хүмүүсийн хувьд гэхэд бол ихэвчлэн зүүн гар дээр аягийг сорив байдаг. Яагаад тэр баруун гараар юм хийж байгаа зүүн гараа гимтээчдэг. За хутганы сорив ч юм уу тий жижиг цаасны хутганы сорив ч юм ингээ нэг хүмүүс нэг юу байгаадсэн шүү дээ. Энэ дээр ч үл нэг юм сорвтой хүмүүс бол айгүй хөдөлмөрч хүмүүс юм аа гэдэг нэг тийм Facebook дээр нэг зураг яваадсан ч л аа би өөртөө хөдөлмөрч юм би хөдөлмөрч юм гэдсэн. Яг эс юм дээр тэр бол баруун гараараа ихэвчлэн юм хийж байгаа цаасны утганы зүссэн хүний зүүн гар дээр байдаг сорв байхгүй. Тэгэхээр тэрнтэй ижилхэн яг нөгөө нэг төлхөө ашигладаг зүйл маань илүү их илэгдэлд орч байгаа тий. Биш энэ бидний гуталч гэсэн аль хөлн дээр их хацгаа гişигдгүү тэр талаас нөгөө нэг гутлын уул илэгддэгтэй яг ижилхэн. А тэгэхээр бидрийн тэр нөгөө нэг үндсэндээ тэр ашиглаад төлхөө ашиглаад байгаа нүдний хараа төрүүлээ муутах модлыг өндөртэй байдаг. За тэгэхээр та нарыг өөрсдөө бодоод үзэх юм бол нүдний харааны шил зүдэг хүмүүсийн хоёр нүдний харааны шил одоо өөр байгаа гэдэг. А тэгэнгүүт яг хүчтэй гар талын нүдний хараа арай муу ах магадлал хамаагүй л өндөр. Яг л тэр нүдийг илүү төлхөө ашигласаар аваад төрүүлээд гимтээчих. Яг буудаж байгаа хүмүүсийг харахад нөгөө кинон дээр ч юм уу тэгээ нэг нүдэд анцсан харагдаад байдаг бол нэг нүдийг анх нь ерөөхдөө бол буруу задал зуршил рефлекс юм парзит хөдлөн гэж үзэгддэг. Тийм учраас хоёр нүд хоёулаа нээлттэй байх хэрэгтэй. А гэхдээ үндсэн доминант нүд маань буюу одоо нөгөө фокуслах чадвартай нүд маань бууны ова араан дээр тод цаатлын бай бүтгэн харах хэрэгтэй. Буудах үед ингээд байгаа яг юун дээр онж нэгдэг харахад ингээд тэр хол байгаа зүйл рүү фокуслаад ирэхээр байгаа онхоо болчдөг. А буцаагаад энэ наа нөгөө бууны ова хараа гэдэг энэ нөгөө нэг зүйл байгаа. Тэгэхээр тэрэн дээр илүү тод фокуслж хол дээр байгаа зүйлийг харах боломжтой бол. Буудлаар хичээлэхээр бас дагаад энэ нүдний хараан дээр бас за амар сайн нэр нөлөөлөд хараа муутай нэг хараа сайтай болгохдгүй маа гэхэд тэр харааны чадвар дахиад илүү унаад байхгүй гэсэн. Яг л нүдний ашиглалт илүү нэмэгдэнэ. Баруун зүүн нүдний доминант гэдэг зүйлсүүд дээрээс ихсүүлээд за ингээд нүдний хараа авах нь. За тэгмүүлэх гарны атгалт, шууны булчин байх нь. За тэгээд энэ 7 уруугаараа гох дарлаа гэхэд энэ 7 уруу маань өөрө 3 үеийтэй. Тэр 3 үеийн алиг нь илүү ашиглаж буудалт хийх үү. Эндээс шилтгаалуулаад буудалтын одоо 10 м ч юм уу 20 м ч юм уу 100 м ч юм уу байгаа байг онход Инүүх энэ ч гарсан жижигхэн миллиметр хөдөлгөөн тэр хол дээр очихоор хэдэн сантиметр болоод эхэлнэ. Тэгээд ирэхээр байныхаа баг онны бүсээр онох асуул бүр цаашлал байгаа онохгүй байх ч юм уу. Эсвэл торгуулын бай онох ч юм уу. Иймэрхүү үр дагаврууд гарч ирдэг учраас буудлагаар хичээлхийн онцлог гол давуу тал нь бол хүн өөрийнхөө бие махбод тэр зүйлсүүдэд бүгднгийн тус тус нь ингэ салгаж удирдах өөрөө өөрийнхөө эзэн болох бүрэн боломжтой болно гэсэн. За спорт болгоны одоо ранк рейтинг тогтоодох юм системүүд бол харилцан адилгүй өөр үүдэг. За зарим спортууд бол ингээд жилийн хугацаанд ингээд юм тогтмол хичээлсэн үгээрэч гэдэг юм уу. Спортын мастер, дэд мастер гэдэг болцлоод авдаг жишээ байхад. За зарим нь бол спортын 3 дугаар зэрэг, 2 дугаар зэрэг, 1 дугаар зэрэг, дэд мастер, мастер, олон улсын инженер мастер гэдэг нь шатлсан байдлаар авдаг юм спортууд байдаг. А тэгэхээр практик бодлогын спорт бол тийм биш. Би хамгийн 2019 онд IPC Action Air буюу практик бодлогын спортын хийн гар бүрийн төрлийн дэлхийн аврал шалгуулалт тэмцээнд 8 хүний бүрэлдэхүүн тоглолцоод ирсэн. За тэгээд тэр бол ерөөхдөө дэлхийн зохион байгуулагдаж байгаа хамгийн анхны Action Air төрлийн дэлхийн аврал шалгуулалт тэмцээн байсан. Хийн гар бүрийн төрлийнхөө тэмцээндээ оролцоод Английн алтан медалийг аваад тэгээд спортын мастер гэдэг цолыг шууд авч ирсэн. Спортын дид мастер бол 1-2 дугаар зэрэг өгт авч үзээгүй. А тэгэхээр надтай ажиллах юм хүмүүс бас байгаа. Айгүй олон уур чадварууд, айгүй олон урт хугацааны бэлтгэлүүдийн үр дүн байдаг. Яг хэрэгтэй юм шалгалт шиг тийм чухал зүйл байдаг учраас тэр бол миний хувьд бол IPS-ийг одоо Монголын практик бодлогын албаны цол зэрэг болгож байгаа юм бол надад айгүй гой санагдаад байдээ. Яг л тэр заавал шат дараалан яах гэхээс илүү тэр хүн үнэхээр уур чадвартай байж чадах юм бол ихний хичээс нэг жилийнхаа дотор спортын мастерч болох юм уу те? Дэд мастер болдог ч юм уу. Ийм цол зэргүүдийг авах боломжтой байдаг. Түүнийг авахын тулд нэг хүн удаагийн тэмцээний нэг хүн удаагийн үр дүнгээр тэр тэмцээн за нэг 10 ч юм уу 12 ч юм уу дасгалын дүнгийн нийлбэрээр байлахад бид нэр тэр 10 дасгал 20 дасгал дээр дасгал гүйцэтгэхдээ ганцхан удаа 3 минут хугацаанд брифинг хийгээд өмнө нь огт харж үзэж байгаагүй дасгалууд дээр юм шалгалт өгч байгаа юм шиг бодлогот байна гэсэн. А гэхдээ 3 минутын хугацаанд тэр дасгалыг өөр юм болгож чадчихвэл тэр бол нэг буудагчийн уур чадвар, практик буудлын спортын тамирчны уур чадвар гэж хэлж болно.
За тэгээ 2019 оны 12 сард бид Новосибирск руу очиж тэмцээнд оролцоход бол ерөнхийдөө том бие тамирын залыг одоо хуваагаад одоо цохимжлоод төхөөрөмжлөөд одоо энэ буудлын зал болгож өөрчилсөн байсан. Бидрэг очиход ямар ч байсан тийм спорт зал байсан. Тэгээ спорт залны болохоор шалан юм гөлгөр тийм залтай байсан. Одоо тэгээ бид нар болохоор Монголдо хэрэглэг одоо манай клубын зал нь болохоор юм юутай дорожин шалтай. За тэгээ тэр нь болохоор юм зуурал барьцалт сайтай учраас арцсан нөө буудлууд хамаг илүү тухтай тийм байдаг. Одоо Оросд очиход бол тийм нэг хатуу гялгар шалтай байсан нь бол бас жоохон эвгүй байсан. Гүч гулгах, халтрах ч юм уу тий. Эсвэл магазин унгахад магазин эвдрэх. Одоо яг буудлын тэмцээний дундур бас магазин эвдрэх ч юм уу. За тэгээд тэр дундур сервис үйлчилгээ хийх гэдэг тиймэрхүү шаардлагууд олгож ирсэн. Тиймэрхүү хүмүүд нь л жоохон юу тоссон. Бусдаар бол нэг тэр дэлхийн 123 усад явагдаж байгаа энэ IPS Action-ээр чиглэлийн байны хэмжээ. За тэгээд хамны өндөр стандарт хэмжээ. За тэгээд ерөнхийдөө тохиолт аюулгүй байдлын талаас сахиулагдах хэвээр байх хэвээр юм. Тэд нар бүгдээрээ яг нэг стандарт дөрмийн дагуу явагдаж байгаа учраас Монголд буудах, Америкт буудах ч юм уу, эсвэл Монголд буудах, Оросд буудах ч юм уу, эдгээр хооронд яг ижилхэ. Тэр тэмцээнд оролцоод тэр level 3-ын тэмцээнд оролцоод Монголоос 10 тамирчин явсан. За тэгээд 10 тамирчин явахдаа junior буюу 21-с доошсны ингээд 3 тамирчин, эмэгтэй тамирчин 4, за тэгээд насан туршид эрэгтэй тамирчин 3, ингээд 10 Монгол буудагчд яг тэмцээнд оролцсон. За тэгээд бид явчаад эрэхтэй бол 9 медаль 2 цонтой. За тэгээ олон улсын практик болгоол мөн эргэлгч алтан медаль нэгийг авчирсан. Тэр бол тоо амжилттай оролцоод ирсэн гэж хэлж болно. Спортод болохоор энэ нөгөө нэг хагас автомат ажиллагаатай төрлүүд бол зөвшөөрөгддөг. За тэгэхээр Монгол улсын хувьд бол тэр талууд нь бол аюугаа. Энэ спортыг хөгжүүлэхэд болон тамирчид хичээлээд явахд боломжтой. Гэхдээ одоо сумны квот, одоо нэг жилдээ орж ирэх цэвсгийн квот, хязгаарлалт гэдэг зүйлсүүдийг тогтоохдоо хэтэрхий багаар тогтоодгоос болоод ер нь бол ингээд хэдэн зуун мянган сумч гэдэг юм инкер аюу их сонсогддог хэрнээ нэг тамирчинний өдрийн одоо тасгалын болон ашиг нэг сум ашиглах одоо нийт тоош гэн за нэг 200-аас 1000 орчим сум их юм нэг өдөр зарлагдчихэд байдаг. Ингээд энэ нэг тамирчин за тэгээ нэг жилд хэдийн хэмжээний сум зарцуулах уу хэдийн хэмжээний сум ашиглах уу гэдэг мань өөрөө аюу их таарч байна. За тэгэхээр тэдгээр зүйлсүүд нь бол бусад улсуудыг болоход Монгол улсын хэмжээнд жоохон хоцрогдож явж байгаа. Арай тийм баг квотор тогтоохдоор одоо нөгөө нэг тийм сумныхаа тоондоо захирагдаад арай цөөн тэмцээний уралдаан зохион байгуулагддаг ч юм уу те. Иймэрхүү юмнууд харагддаг. А гэхдээ акшнэр буюу нөгөө хин гарбоны төрөл дээр бол тэр сумны квот одоо үүлэн сум дээр бол сумны хязгаарлалт тогтоохгүй. А тэгэхээр одоо акшнэрийн төрлөөр хичээлэх юм бол илүү баг зардлаар илүү өндөр тавтамжтай илүү олон удаагийн бэлтгэл сургалтыг бас хийгээд авах бас боломжтой гэж харагддаг. За жишээ нь би одоо хийн гарбын төрлөөр сургалт тэмцээн уралдаан ингээд зохион байгуулад өөрөө хичээл заагаад өөрөө ингээд тамирчин болоо хичээлүүд явж байгаа ч гэсэн практик бодлого спортын тамирчин нэг төрөлдөө хязгаарлагдчих баригддаггүй. Бүх төрлүүдээр нь ерөөхдөө хичээлэх боломжтой байдаг. Миний хувьд гэхэд бол би гарбу, карбин, хийн гарбу гэдэг юм гурван үндсэн төрлөөр хичээлдэг. Гэхдээ мэдээж гарбу, карбиных нь зардлаар өндөртэй учраас хийн гарбын төрлөөр төлхөө бэлтгэл сургалт тэмцээн уралдаанд оролцож яваад за жилдээ цөөхөн болдог одоо ийм чанартай тэмцээнүүдтэй илүү оролцоод яваадах илүү хичээж оролцдог байгаа. За тэгээд улсын аварга шалруулах тэмцээн байна. За Монгол зэрэг тэмцээн байна. 5 орног челленж гэдэг ингээд гой гой тамирчдын хүлээдэг аюу тийм гой тэмцээнүүд зөндөө байдаг. Тэгээд тэднэрт бол оролцоод. За тэгээд уулын хуваарийн дагуу бол 2021 он дараагийн дэлхийн аварга шалруулах тэмцээн зохион байгуулагдсан байсан боловч одоо ингээд дэлхийд аяар хамарсан цар тахлаас шилжүүлээд энэ тэмцээн маань хойсоор одоо 2023 оны 4-р сард Орсын холбооны Сочи хотод дэлхийн аварга шалруулах тэмцээний 2-р одоо тэмцээн зохион байгуулагдах тиймтэй байгаа төлөвтэй байгаа. Тэгээд тэрэнд одоо ямар ч байсан усаа төлөөлж оролцох тамирчдаа бэлтгээд ямар ч сан тоо амжилттай оролцоод ирнэ гэдэг тийм хүсэл сонирхолтой одоо мөрөдөлтэй сууж байна.